Сайн бацхан өдрийн мэнд хүргэе. Та бүхэндээ зориулсан Google Chrome-ийн браузерын хэрэглээний талаар онлайн сургалтыг хүргэж байна. За, Google-ийг бол манай Монголд нэлийн төгөөмөл ашигладаг. Ер нь бол дэлхийн нийтээр бол Google-ийг буюу веб бүтчийг одоо төгөөмөл ашиглаж байгаа. За, энийг бас өөрсдийнхөө одоо өдөр тутмын ажлыг хийхэд хэрхэн одоо цаг хугацаагчийн хэмнэж мөн ажлыг хэлбэршлэх боломжтой юм хэрэглээ байж болох вэ гэдэг талаас нь та бүхэндээ бэлтгэсэн хичээлээ хүргэж байна. За, интернет буюу веб бүтээч гэж нэрлэдэг хит хитэн одоо браузерууд байдаг. Өөрөөр хэлбэл эдгээр нь одоо таны өөрийн өдөр тутмын болон ажлын хэрэгцээнд шаардлагатай веб хуудсуудыг үзүүлдэг одоо програм хангамжийг браузер буюу веб бүтээч гэж нэрлэдэг. За, жишээ нь бол Google Chrome байна, Internet Explorer байна, Opera байна, за Mozilla Firefox гэх мэтлэн ийм браузерууд бол олон байдаг. За, эндээс өнөөдөр бид нар бол Google Chrome-ийн талаар үзэн. За, Google Chrome нь бол ашиглахад энгийн, хялбар, хурдан, за мөн нууцлал өндөртөө Google-ийн хамгийн ухаалаг үйлэн хэлбэрийн шийдэл нэг. За, Google Chrome-ыг татаж авсныхаа дараа өөрийн Google аккаунтаар нэвтэрч хувийн болон бизнесийн үйл ажиллагааны файлууд, за ашигладаг веб холбоосуудыг ангилж цэгцлэн хаанаас ч одоо өөрөөр хэлбэл ажилласаа ч гэрээсээ ч за ямар нэгэн одоо интернет орчинд байгаа офис албан тасалгаанаас өөрийнхөө одоо ашигладаг аккаунтаараа Google Chrome руу нэвтрүүлэх арга боломжтой. За, ингэснээрээ та ямар давуу талтай вэ гэхээр одоо өөрийнхөө өдөр тутам ажил дээр ашигладаг хадгалсан байсан веб холбоосууд, файлууд, ажлуудаа ажлуудынхаа одоо холбоос руу нэвтрч орно гэсэн үг. Үүний бүгдээрээ дадлагаар үзье. За, одоо энэ Google Chrome-ийн үнэн цонх нь гараад ирсэн байна. За, энэ дээр бол одоо Google-ийн үнэн харагдах цонхыг бол өөрийнхөө одоо хүссэн хэлбэр, өнгө, background буюу арын фонор өөрчилж болно. За, энэ дээр тухайлбал Google-ийн нэхэд одоо энэ баруун доод дүнцгэнд чинь customize this page гэсэн юм тохиргоо байгаа. За, үүнийг дараад өөрийнхөө одоо харахыг хүсэж байгаа Google-ийнхаа арын фоныг болон одоо өнгөнүүдийг сонгох боломжтой. За, мөн одоо байн гашгалдаг хайлтын одоо веб холбоосуудаа бас айконыг таслаад одоо shortcut хэлбэрээр эндээ бас ашиглаж болно. За, одоо энэ дээр ингээд жишээ олгоо тохиргоо хийгээд үзье. Жишээ нь одоо арын пон миний хувьд бол ийм хөнгөн ногоон өнгөөр сонгогдсон байна. За, би бас ийм өнгөөр сонгож байна. Дүрсээр сонгож байна. За, ингээд. За, тэгэхээр үндсэндээ бол миний Google Chrome-ийн одоо арын поны өнгө солигдож байна. За, мөн бас би одоо тухайн одоо компьютер болон төхөрөмж дээр байгаа одоо өөрийн харах дуртай зургуудаа байгалийн болон одоо гэр бүлийн зургч байсан болон харах дуртай зургуудаа ингээд татаж аваад энэ дээрээ бэкграунд толгой хэрглэж болно. Ийм анцлогтай байгаа. За, аль эсвэл одоо өөрийнхөө одоо харахыг хүсэж байгаа өнгөөр сонгож болно. За, жишээ нь миний хувьд бол сая энэ өнгийг сонгочихсон байсан. За, тэгээ буцаад энэ өнгөндөө хувиргаад өөрчилчихье. За, мөн дараагийн тохиолдолд бол одоо өнгөний сонголтууд байж болно. Одоо энэ дээдлийн хүрээний өнгө гэдрийг бол бид нараас өөрчилж болно. За, ингээд өөрийнхөө хүссэн сонирхолтой өнгөөр өөрчилж болно гэсэн үг. За, миний хувьд бол энэ өнгөөрөө явж байгаа. За, мөн энэ тохиргооны голын хэсэгт байгаа хэсэг нь бол одоо Google-ийг өөрийнхөө одоо хүссэн хайлтын системүүдээр хүссэн одоо байн ашигладаг хайлтын системийн шоткатуудыг энэ дээр нэмж оруулж болно. За, энэ дээр бол нэр өгөөд тэгээд тухайн одоо ашигладаг вебийнхаа линкийг оруулаад дан хийчих болно. За, аль эсвэл байн зочилдог, байн ашигладаг
одоо хайлтын ашигладаг линк холбоосуудаа энд бас оруулж болно. За энийг бас харуулахгүйсэн ч болно. Та одоо өөрийнхөө хүссэнээр л өөрийнхөө ашигладаг одоо цонхоо тохируулж болно. За миний хувьд бол байнга ашигладаг веб браузер одоо хайлтын вебүүдээ линкүүд энэ дээр ингээ оруулчихаа. Үндсэндээ бол энэ тохиргоонуудыг бол хийхэд бол маш хялбархан байгаа. За ер нь бол одоо ажилласаа ч юм уу тий хаа нэгэн газраас та Google Chrome-ыг нээгээд тэгээд өөрийнхөө аккаунтаар нэвтрээд орчихно. Энэ дээр ингээ өөрийнхөө аккаунтаар өрөөлбөл одоо та өөрийнхөө нэр болон нууц өгөө гэсэн Google-ийн аккаунт байгаа. Тэрийгээр нэвтрээд орчингууд таны одоо ажиллаж исэн энэ bookmark хэсгээр таны ажиллаж исэн ажлын файлууд бол нээгддэг. Тэгээд та үргэлжлүүлээд бол үнийг ашиглаад явж болно. Жишээ нь одоо My Networks гэдэг дээр болохоор миний одоо ашигладаг Facebook, одоо Gmail хаяг, за YouTube-ийн тохиргооч гэдэг юм уу, за ингээд web хуудас гэдэг юм уу. Өөрийнхөө ашигладаг одоо social media сувгуудыг би ингээд хадгалаад оруулсан байна. За мөн байнга ашигладаг банкныхаа линкүүдийг оруулж болно. За байнга ашигладаг аппликейшнуудаа оруулж болно. За тэгээд өөрийнхөө одоо сонсох дуртай дуу аялалгүй кино үзэх дуртай кино эдрийг бол бас ингээд ангилчих болно. За тэгээд мөн хэрэгтэй файлуудаа бас энэ дээр ингээд хадгалаад авчиж болж байгаа. За мөн хэрэгцээ документуудаа энэ дээр бас нээж хадгалж болно. Мөн өөрийнхөө ашигладаг пэйж группүүдэд энэ дээр фолдер үүсгэж хадгалчих болдог. Тэгэхээр би бол ханаас ч хэдийд ч өөрийнхөө Google Chrome руу өөрийнхөө аккаунтаар нэвтрээд ороход одоо өөрийнхөө ашиглаж исэн файлууд руу автоматар ингээд файлын код руу автоматар шилжиж орох юм боломж бүрдэж байгаа. За тэгвэл та нарын хувьд нэг юм асуулт гарч ирнэ. За энэ фолдер файлуудаа яаж үүсгэх юм? Энд лүгэ одоо тухайн веб холбоосуудаа яаж нэмж оруулах юм гэдэг асуулт гарч ирдэг. За тхийн тулд та бүхэн одоо өөрийнхөө байнга ашигладаг. За жишээ нь энэ дээр би нэг браузерыг ингээ хаагаад орхицсан байгаа. Одоо жишээлбэл би худалдаа хөшлийн банкыг одоо банкны холбоос ингээ би байнга ашигладаг гэж үзье. За магадгүй ингээд гүйлгийг харж болондаасаа шалгаж болно ч гэдэм юм тийм гүйлгийг хийсэн ч болно гэдэг. Одоо энэ веб холбоосыг би байнга ашигладаг. За энэ дээр ингээд би худалдаа хөшлийн банкны веб холбоос руу орчлоо. За би энэ баруун дээд өнцгөнд нь байгаа отыг дараад bookmark буюу өөрийнхөө одоо байнга ашиглад энийгээ тэмдэглээд одоо яг энэ линкийн нэрээр нь одоо өөрийнхөө үүсгэсэн фолдер дотроо банк гэд хадгалаад ингээд оруулчихаа. За тэгээд би өөрийнхөө банк руу ингээд ороход ингээд худалдаа хөшлийн байна. Линк ингээд хадгалагдсан байна. За мөн бас одоо энэ дээр нэмэлт файлууд нэмэх фолдерууд нэмэх шаардлагатай байж болно. Жишээ нь энэ дээр одоо шинээр фолдер нэмж оруулахыг хүсэж байгаа бол та бүхэн одоо энэ дээр дарчгаад bookmark гэдэг байгаа. За bookmark гэд та хүлээж байгаа би. А за одоо би энэ дээр баг зэргийн одоо жишээлбэл энэ bookmark энэ folder-ууд байршиж байгаа инэн дээрээ маусныхаа баруун товчлуурыг дараад add folder гэд нэмчин. За add folder гэхээр ер нь бол bookmarks bar гэдэг мэн одоо тухайн folder-уудыг багтаасан энэ мөрийг хилээд байгаа. За энэ мөрнийхөө энэ инэнд оруулъя. Аль эсвэл энэ panic гэдэг юм folder-ууд дотроо дид folder болгож оруулъя гэсэн юм тохиолдолд энэ дид folder-ууд дээрээ дарж хагаад тухайн folder-доо нэр өгөө хадгалчих болно. За аль эсвэл шинээр фолдер үүсгэж байгаа бол тэр хамгийн дээдлийн дид фолдер дээр нь очиж дараад одоо тухайн фолдерийнхаа нэрийг бичээд оруулчих болно. Жишээ нь одоо гэр бүлийнхаа юм гэр бүлийн одоо ховийн харилцаанд ашигладаг веб линкүүд ч гэдэг юм уу холбоосууд файлуудаа би хадгалыг хийх юм бол ингээд фолдер үүсгэж болж байна. За ингээд save гээд тэнгуут энэ дээр бол family гээд энэ фолдер үүсчихэж байгаа. За тэгээ би одоо жишээ нь магадгүй ямар нэгэн
одоо Facebook дээр ч гэдэм юм ямар нэгэн веб дээр одоо баян ашигладаг миний группүүд байж болно. Жишээ нь за хүүхдийн хувцас хэрэглэл гээд тий хүүхдийн хувцас хэрэглэл гээд за нэг юм групп байлаа гэж батээ. За тухайн энэ группийг одоо би өөрийнхөө одоо байнгын хэрэгцээндээ ашигладаг, ийшээ орж байнга мэдээ мэдээлэл үздэг гэд байнга ашигладаг гэх юм бол би энийг одоо одтоо дарчгаад энэ bookmark болохоор өөрийнхөө одоо энэ family гэсэн folder дотор хийгээ хатгалчихаа. За тэгээ ер нь бол одоо жишээ нь өөрийнхөө байнга ашигладаг одоо аппликейшнүүд байж болно. Одоо Bowler Dictionary гээд орчуулгын юм файл байна. За энийг мэдээж би bookmark гэсэн тохиолдолд энэ дээр бол цэнхэр өнгөтэй байгаа. За гих мэтлэн юм би одоо Google-ыг маш хэлбраар ашиглаж болох. Анаас ч хэдийд ч нэвтрээд ороход өөрийнхөө одоо хэрэгцээт файл руугаа хийжсэн ашиглууд руугаа орох боломж бол бүрдэж байгаа. За би магадгүй өөрийнхөө байнга ашигладаг группууд ч гэдэг юм уу тий. Байнга ашигладаг пэйжүүд, байнга ашигладаг сошиал медиа сувгууд, аппликейшнууд, банкны сайтууд, за тэгээд хэрэгтэй мэдээллүүдийг бүгднийг нь бол би яах вэ гэхээр одоо энэ bookmark хийгээд би хадгалчих болж байгаа. За тухайлбал одоо жишээ нь би нэг файлыг би байнга ашигладаг байлаа гэж бодъё. За одоо тухайлбал за энэ дээр угаасаа би ингээ хадгалсан байгаа. Тэрнэлэг орцсон ч болно. Цаг хэмнэх үүднээс за одоо тухайлбал би энэ дээр байнга ашигладаг энэ сөүлэн үед ашиглаж байгаа юм документуудаа ингээд би PDF файла bookmark хийгээд документ хэсэг дээр ингээ хадгалсан байна тийм үү. За тэгээд тухайн файла бас ингээд remove хийгээд гаргачих болно. Гих мөчлөнгийн юм ашиглах юм өргөн боломжтой байдаг. За нөгөө талаас Google-ийн хувьд бол бид бүхэн байнга ашигладаг сайтууд руугаа нэвтэрдэг нууц өгүүдээ одоо нууц өгүүдийг мань бас хадгалсан байдаг. За тэгэхээр одоо тухайлбал за би одоо энэ settings хэсэг рүү ороод settings хэсэг рүү ороод за тэгээд тухайн Google-ийн өөрийнх нь тохиргоо хэсэг байна. За settings хэсэг рүү оронготой одоо auto fill гээд за миний байнга ашиглагддаг одоо веб-д руу нэвтэрдэг нууц өгүүд маань ингээд хадгалагдсан байна. За үүнийгээ би бас convert хийгээд хадгалаад авцсан ч болно. За ер нь бол Google Chrome browser бол бусад browser-одоос харьцуулахад ашиглахад хялбар, энгийн хурдноос л өндөртөө. За тэгээд ямар ч төхөөрөмжөөс ханас ч хидээд ч нэвтрээд орох юм боломжтой. Өргөн боломжтой маш гоё бизнесийн төвл байдаг. За тэгээд та бүхэн бас энийг бас өөр дээр ашиглаад өөрийнхөө ажлын хэрэгцээ болон өдөр тутмынхаа хэрэгцээ цагийг хэмнэх одоо өдөр тутмынхаа ажлын процессыг хэмнэх байдлаар одоо Google-ийн эдгээр төлөвлөдгийг бол ашиглах боломжтой байгаа. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн хичээл хүртэл түр баяртай.